Оройн мэнд, Мөрөө. Оройн мэнд. За, сонин сайхан юу байна даа? Оо, тайван сайхан дөө. Ер нь бол одоо нөгөө нэг энэ тоглолтын ер нь зохион байгуулалтан дээр хамт ажиллаад тэгээд. За, энэ зүйлт нь яадаг зүйлт вэ? Аа, энэ нөгөө нэг Тэмүүгээс авсан. Тэмүүд үнэхээр итгэхгүй ингээд аксессуарын хэдийн юм захиалж үзсэн. Тэгээд Тэмүүгээс үнэхээр ирдэг юм байлээ. Тэгээд Хэдээр авлаа? Тэмүүгээс нэг 4000 гаруй байна уу. Тэ. Тэ. За, майк нь юу гэдэг майк вэ? А, энэ майк болохоор ер нь бол одоо ингээд ээжтэйгээ хамт ер нь бол байнга дэлгүүр хэсдэг. Тэгээд манай ээж миний энэ сонголтыг хийж өгсөн. Энэ нэг 46 мянган төгрөг байсан байх. Тэ. За, цаг. А, цаг бол миний яг энэ жилийн төрсөн өдрөөр манай ээж бэлгэнд авч өгсөн. Watch S10. Тэ. За, Би энийгээ ерөөсөө ингээд ерөөсөө салахгүй ингээд байж байгаа. Нандигнал. Тий, бэлгэний замаар. Би одоо та нэвтрүүлгийг яг үздэг байхгүй. <laughs> Тэгээ болохоор энэ бол яг бэлгэний замаар. За, нэг бөгж байх шиг байна те. А, энэ бол бас манай ээж ах. Эрэгтэй хүн зүүн гарандаа ер нь бол нөгөө нэг манайдан бөгжтэй байх хэрэгтэй. Тэ, нөгөө нэг орлого морлого ингээд ямар нэгэн юмны. Тэгээд одоо энийг та хэд ингээд сайн харах юм бол энэ ингээд сэтэрсэн. Ер нь бол ингээд сэтэрсэн. Тэгээд энийг одоо ингээд бараг 5 6 жил зүүж байна. Сэтэртэл зүүсэн үү? Тий, огт салгаж үзээгүй. За. Окей. Өмд нь юу гэдэг өмд вэ? А, өмд бол бас ээжтэй. <laughs> Бас л ээжтэйгээ явж байгаад авсан. Энэ нэг 56 мянга билүү 58 мянга ч билүү нэг тэр хавьцаа байсан ер нь. За, пүүзийг сонирхъя. Одоо энэ хүмүүс яг мэдэх байхаа. Тийм үү? Би яг энэ зүйлтэйгээ хамт захиалсан байхгүй юу? Тий. Тэмүүгээс энэ ч нэг 28 мянгаар ирлээ, 29 мянгаар ирсэн. Тэгээд би нэг яг 100 мянган төгрөгөндөө багтаагаад ингээд юмнууд захиалсан байхгүй юу? Тэгээд тэрний байсан бас гайгүй чанартай ирсэн энэ пүүз бол. За, утас ямар утастай вэ? А, утас 14 Pro. За, хэдээр авчихсан бэ? А, энэ бас яг бэлгийн зам. Би ерөөсөө санаа зовмоор юм аа. Өөрөө ерөөсөө авсан юм байхгүй. Энэ За, кейс нь аймар сонирхолтой юм биш үү? Энэ бас яг бүгд мэдж байгаа энэ Тэмүүгийн. Хэдээр авлаа? Энэ арай яг нөгөө нэг 100 мянган төгрөгөөр захиалж авахад л яг багтсан юм. Угаасаа би яг нөгөө 100 мянган төгрөгдөө багтаагаад хэр юмнууд ирэх нү гэж туршаад үзсэн чинь ер нь гайгүй юмнууд ирсэн. Тэгээд энэ кейстэйгээ одоо хүртэл байгаад байгаа. Одоо энэ ингээ хамгаалалттай байгаа. Тэгээд даагүй. За, баярлалаа. Тэгээд Wake Up фестивалийн бас сэтгэгдлийг нь сонсъё. Ямар хөө болж байна? А, ер нь бол нөгөө нэг өмнө одоо ингээ тоглолтууд дээр ингээ ажиллаж исэн ч гэсэндээ ерөөсөө ийм амьд хөгжмийн тоглолтон дээр ажиллаж үзээгүй. Анх удаа юм уу те? Тий. Тэгээд яг энэ одоо маа компани байгаад байгаа штэ. Тэгээд энэ компанитайгаа ажиллаж байхад бол амьд хөгжмийн тоглолт яах бол доо гэж бодож ирсэн. Яг өөрөө ингээд орчинд мэдрээд хүмүүсээ ингээ харсан чинь ингээд амьд хөгжим сонсомоор Аядж байна уу? Үнэхээр санагдаж байна. <laughs> Тий. За. Баярлалаа. Тэгээд компанийн бас цаашдынхаа үйл ажиллагаанд амжилт хүсье. Тэгээд удахгүй бас дахиад уулзах байх гэж найдаж байна. Тэгээд оролцсонд бас баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. <laughs> Ахиад уулзаад явах вэ? Угаасаа би яг өөрийнхөө авсан хувцснуудаа байж байгаа би зорж уулзъя тэгэх үү. За, тэгье тий. За, баярлалаа. За, Асгаа, оройн мэнд. Сайн уу? Оройн мэнд. За, Монгол дахин нэг урдаа ирж тоглож байна. Тэгээд сэтгэгдэл ямар байна? Сэтгэл маш өндөр байна. Онцгойлон хэдэн жил тоглоогүй, Улаанбаатар тоглоогүй учраас эргэж буцаж ирээд тоглоод маш их баяртай байна. За, тэгэлгүй яах вэ? Өмссөн байгаа подволк нь ямар брэнд вэ? Улаанбаатарын Ариуны Ассури гэдэг нэг брэнд. Манай хамтлагийн бүх гишүүдийн нөгөө тайзан дээрх хувцас мувцыг бүр хийж өгсөн. За, өмд нь юу гэдэг өмд вэ? Адилхан бас Ариуны Ассури. Бас бэлгэн. Тий. За, Бид нар одоо хамтарч ажиллаж байгаа. Жилдээ 2-оос 3 ийм төрлийн хувцсыг хийлгээд бид тайзан дээр хийгээд ашиглаад тоглож. За, гутал их сонирхолтой харагдаж байна. Юу гэдэг гутал вэ? Гутал харин яг тэр дэлгүүрт очиод авсан. Гэхдээ би брендийг цээжлээгүй. Үнийг ч мэдэхгүй. Ойролцоогоор хэд байгаа вэ? 3000-аас 4000 юан байх. Тий. Ямар утастай вэ? iPhone 16. Хэдээр авчихсан бол? Яг тэр official юм нэр. Гарсан нэр нь тий. Тий. За, гитар юу гэдэг гитар вэ? Бас гитарыг сонирхъя тий. Гитар бол Gibson байна тий. Gibson Les Paul Custom Shop. Энэ бол нөгөө Туул хамтлагийн. Гитар чинь Адам Jones-ын signature model. Special edition байх нь тий. Тийм. За, энэ хэд гэдэг болоо? Энэ гарч ирэхэд бараг 5000 доллар. За, баярлалаа Тэгэлгүй яах вэ. Тэгээд бас Монгол ахан дүүсийн төлөө тэгээд өнөөдөр бас Wake Up Festival дээр ирж тоглолоо. Тэгээд цаашдынхаа уран бүтээлүүдэд өндөрөөс өндөр амжилтыг хүсье. Танай хамтлагийнханд бас амжилтыг хүсье. Баярлалаа. За баярлалаа. 这个是定做的，大概1000人民币吧。我老婆给我做的，不花钱。 His wife helped. 一般的，yeah。因为这个琴是我自己改装过的，全部改装完了，可能大概8000人民币吧。对，因为这个琴也比较老，应该跟他说是他已经39岁了，50元人民币。 50 Chinese, yeah. 鞋子，这个是 Martin，Dr. Martin。 Yeah，我也不记得了，1000人民币，1000 Chinese yuan, yeah, maybe. Okay, thank you very much and good luck for you. Thank you, thank you. 哎，Good evening。很享受。对，第一次。挺热情的。啊，墨镜啊，墨镜是一个杂牌墨镜，差不多200人民币吧。哦，耳环。大概讲几十块钱吧，几十块人民币。没有定制的，有一个朋友给我做的，纯银定制。那个上面是我们乐队的 logo， 免费的，朋友送的。手套是一个，中国的一个原创品牌吧，这是买的。吉他是，Ibanez 的 Pro Line 系列，然后型号应该是 PL1660 Pro Line。 Pro Line Ibanez, right？因为这把琴是已经停产了，是1986年生产的啊，所以它现在的价格就是只能收到买到二手的价格，对，差不多是12000多人民币吧，也是一个国产品牌的腰链儿。对，一个纯皮的啊，这个记不清楚了。啊，腰带是定制的啊，定做的。牛仔裤。牛仔裤应该是优衣库吧。也不记得了，差不多100多块钱吧。鞋的价格差不多是4000人民币吧。啊，New Rock。好，谢谢谢谢。 За, азаа, орой мэнд. Орой мэнд. Wake Up Festival дээр тоглосон сэтгэгдлээсээ хуваалцаач. Оо, бас гайхалтай байлаа. Түрүү жил тоглож чадаагүй бидэд Wake Up Festival 3 дахь жилээ оролцож байна. Тэгээд хамгийн сүүлийн хамтлаг байлаа. Гайхалтай гоё байлаа. За, дэлхий байхаа маш гайхалтай байлаа. Тэгээд дөнгөж сая тайзнаас бууж ирлээ. Тий. Одоо бас манай үзэгч нар харж байгаа хөлсийг харж байгаа. За. Энэ гадуураа өмсөн байгаа vest нь юу гэдэг vest вэ? За, энэ болохоор Skulls Motorcycle Club-ын одоо албан ёсны Colors гэж явдаг. Одоо яг тийм албан ёсны гишүүн болон одоо prospect-үүдэд өмсүүлдэг тийм зүйл байна. Ямар нэгэн төлбөр. За, энэ болохоор одоо Skulls Club-ын яг одоо member full яг member-ийн одоо яг colors. За, тэгээд харсан харж бол member Morning Star гэж байна. Тэгээд хойдолдоо мэдээж манай клубын лого байна. Тэгээд энэхүү бас member-ийн colors-ыг авахын тулд тодорхой хэмжээний километрийг клубтэйгээ аялах ёстой. Бас олон тодорхой хэмжээний шалгаруултуудад бас давах ёстой. Тийм, энэ бол бас үнэ цэний хувьд бол бүр хэмжээлшгүй, хязгааргүй үнэтэй зүйл. Миний хувьд бол маш миний хамгийн дээдэлдэг, хүндэлдэг, миний хамгийн хайртай хувцас маань байна. За, тэглэх яах вэ? Эмэг нь ямар эмгэнүүд вэ? За, энэ болохоор зүгээр л юм одоо төмөр юм болоо. Тийм, зүгээр би нэг эмэг авах дуртай газар маань байдаг. Тэр нь болохоор Grand Plaza-гийн 3 давхарт байдаг. Тэндээс бид нар авчихсан бол 5000-аар авдаг юм эмгнүүдийг дөрвөн ширхэг байна, 20 мянга. Дандаа тэндээс эмэг авдаг. Дандаа хаячтай. За, hoodie юу гэдэг hoodie вэ? Энэ болохоор Rick Owens нэг 400 300 400 доллар. Okay. За, бээлий нь аягүй сонир. Вонда шиг. Бээлий нь аягүй сонирхолтой харагдаж байна. Вонда гэснээс энэ тийм бээлий бол Wanda Mountain-ы сая хавар гаргасан. Collection merchandise-ийн бэлэг байна. 100% cashmere 0%. Хэд гэдэг бол? За, мэдэхгүй, надад бэлэглэсэн болохоор мэдэхгүй. За, аксессуарын сонирхъя те. За, энэ болохоор төрсөн өдрөөрөө бэлгэнд авсан ийм гоё бууч байна. Энэ айгуу дуртай, хайртай. За, энэ бууч болохоор бас миний аймар хайртай хүний бэлэг байна. Энэ бол байнга зүүдэг. Энэ бас хэмжээлшгүй үнэтэй зүйл байна. Үнэлшгүй. За, энэ бууч. За, энэ болохоор сүүлд Step Arena-гийн тоглолтон дээр нэг маш хөөрхөн фэн маань бэлэглэсэн. Гоё санагдаж зүүсэн. За, бөгжнүүдийн сонирхъя Азаагийн. Ганц л бөгж байна. Энэ төрсөн өдрөөрөө бэлгэнд авсан. За, шорт юу гэдэг шорт вэ? За, энийг бас зорж авч ирсэн юм а. Diesel тийм Diesel-ийн жоохон гоё рок шорт болох гэдэг тийм шорт. Хэдээр авч ирсэн бэ? 100 сая. Бас нэг 100 200 доллар байсан. За, гутал айгүй сонирхолтой гутал байна. Юу гэдэг гутал вэ? Ямар брэнд вэ? Энэ ETS гэдэг брэнд байна. Тэгээд энэ болохоор бас Шведэд байдаг Эрдэм ах маань надад санал болгоод, чи энэ гутлыг шаа, чамд гоё шаа гэдэг. За, би авъя гэдэг. Бас авчсан. Хэдээр авчихсан бол? Сая гарантай л. Сая. За, ямар утастай вэ? iPhone 16 Pro. Хэдээр авчихсан бол? 4 4.5 сая маяар захиалж. За, баярлалаа. Чамд болон хамтлагт нь цаашдынх нь олон олон уран бүтээлүүдэд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд маш гоё дуунуудыг бас үзэгч олондоо, сонсогч олондоо хүргэдэг. Тэгээд нэр чинь битгий алдаарай. Тэгээд гоё гоё дуу гаргадагт бас баярлалаа. Тэгээд бүгдийг сонсдог шүү. Тэгээд амжилт хүсье. Баярлалаа. Маш их баярлалаа.